Та сабскрайб дарча сувга захиалараа мөнгөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг орход танд мэдэгдэх болно. Чи хэ нэ? Шатад жийгүй эмхтээ цохойг бичсэн орших токсиклийн 9 дугаар хэсэг хаврын цахирмагийн өчөлтөр шүний ойдорсамжийг харж дууссан төгөл төр бүрч толгой нэргэж тэгхэр энэ бүх болсон явдал зөвхөн Ракшасагэнс үнсийг чөлөөлж цагирмагийн биед орохын тулд төгөлцсөн гэж үү? Гэвэл солонгоогийн биед шүглсэн ракшасаа тэр хоёр дээр ирэв. Тээмээ. Энэ бүх болсон явдлын хамгийн эхлэл цэг нь цагирма өөрөө. Нэгэн цагт би маш хүчрхэг хүлсэн бүхнээ авч чадах оршихуй байсан боловч. Горволжингийн хүчэнд дээлдэн ялагдж намаг ялсан. Горволジンгийн мангасын ангууч бэйг мэн устгаад сүнсийг мал хөшөөнд хорж өргсөн юм. Миний эргэж ирэх ганц боломж буюу хөшөөнөөс мултарч эргэн хүний ертөнцөд гарч ирэх ганц зарга нь намаг ялсан мангасын ангуучийн гарт байсан юм а. Тэгэдэг ямар ч шалтгаанаар юм бүү мэд. Тэр мангасын ангууч намаг суллах аргыг солторт бичиж үлдээгээд удмын ханда хадгаллуулсан. Харин содрыг авч үлдсэн мангас агнакчийн удмын хамгийн сүүлчийн хүн цахирмаа байж даарч. Тэр үед мини хийж байсан зүйхгэл ердөө л хөшөөнийхөө эргэн тойронд өөрийнхөө хүч чадлыг шингээсэн цахирмаа цэцгсгийг ургах. Тэгээ тэр цэцгсгийг хэн нэгэн олоод хүч чадлыг өөрийн болгохын тулд хүслийгмэн бийлүүлэх нэгний хүлээх байсан. Эцсэд нэг юм жаалам гих сэрэглэн ухаалаг овцт хүчтэн гарч ирсэн. Тэга төр сэрэглэн жаалам гоонай. Миний хүслигч бийлүүлж гар харгай каж. Гурвалжиндч зүтгсээр эцэд нэгэн маш чухал зүйлийг олж мэдсэн. Мамааг дийлсэн мангас агнагч сүнсийг мань хөшөөнөөс суулдах харгай. Судрт бичин үлдээснэг бас тэр уудмын суулчин хүн цахирмаа өхөн болохыг Тан чаалам түүний хүчлж чадахгүй гэдгээ мэдж байсан болохоор арга хэмжээ авахас өөр аргагүй болсон юм. Чаалам үнөхөр гайхалтаа төлөвлсөн гэв. 256 жилийн өмнөх төршө. Цагрма охин ракшасагийн хүч чадлыг агуулсан сэцгсээс чадхаараа олныг түүж авсны дараа тэндээс галдан утхад ракшасагийн сүнс бяцхан охины араас инээмсэглэн ширтэж байга. Ахний дөнгөжл явмагц түүн дээр жаал амэрл ракшаса текер их птичи тэр мангас агнагчииуд ныг олжээ кевэл өмнө сөхөрч суусан жаал ам аа л ацсахгүй танд царайг нь харуулахар явболс арахгүй л удмаа дагсан зөрөгт зүрүүд гэдгийг нь мэдсэн болохоор гайхалтай төлөвлөгөө цохисон тан залах гэж ирсэн ээжиг нь албаар өвтгөж хэвтэрт орлоо. Тэгээд охныг өөрөө эрэх үед энэ газрыг зааж өгсөн юм. Одоо тэр охинд таныг соллох шалтгаан гаргаж өгөхөлдлээ гэв. Ингэж тэр өдрөөс хойш жалам өнөөх цагт мац цэцгэс гаргаж авдаг тунга. Албаар буруу хийж өвчтнүүдээ өхуулчихэлсэн бүгд үүнийхээ бурууг албаар цахирмаа охин руу чихиж байла. Манэ Аха байс сий хошон чулам гарч иржээ. Ээжигээ залгисан бяцхан шулам. Тэр шулам амьд хүний цусыг сорж амьдралын эрч хүчээр нь өөрийгөө тэжээсэн байна. Тэр үед ийм цус яраанд хүмүүс ямар ч нотлоогүйгээр идэгдэг байсан бөгөөд ялангуяа тэр цус ярааг нь олны итгэлийг хүлээсэн лам хүн хэлсэн бол хүмүүс огтхонч эргэлздэггүй байга. Угэн цахирмаа охин энэ цус ярааг гарсан тууд дийдэл тэндээс явсан бол аимшгаас холуур өнгөрөх байсан ч. 256 жилийн туршид хайртай хүнийхээ хойд нас дай чатуугаа учрахын тулд эдсээ хүртэл тололтоход хүрэгсэн тэр зан нь буюу нэг л хийнэ гэж шийдчихвэл эдсээ хүртэл явдгаасаа болж энд үлдсэн бөгөөд шалтгаан нь өөр их но цоо ярааны гол бай болгосон жааламын хуурам мэхлэлтийг баталж хийж байгаа тань яг ижил тань найруулж жаалам танга галбаар буруу хийснээс болж хүмүүс үхэж байгаа гэдгийг ойлгоохын тулд хижээж эхэлж байна. Ээчгээ үгснээс хоош хээр тустаа гiré барьж уулаар явж там бэлтгэхэд шаардлагатай цахирма цэцгс болон бусад урхамлоодыг түүж өгсөн хүмүүсийн цогцсдэр очин шинж тэмдгээг нь судалж явах болв. Харин үүний харсн нутгийн ихэнх хүмүүс цахирма шулам гэдэгт итгэх болсон билээ. Өнөөх цахирма өхөлчн хээр ганцаараа гiré барьчихад да, гарч орохгүй юу ч юм хийгээд суучихдаг болж бодвол ямар нэг шулмын зан үйлэл хийж байгаа биз. Жаагамын хэлсэн үнэн байж. За тэр шуломч нь шүн өрө гад цараа уул хадаар хисеэл яВДдаг болч. Хэд хэдэн анчнтай таарсан гэж байна. Манай хошууны өвгөн анчин тэр шулмыг нэг хард түл сонголлуулсан. Хем та ярайц сууж байхыг харсан байна. Цааг чинь бүр болгоо байж. Өнөөх шуломч нь талигачтык мал нутаглуулдаг хөндигөр хисеж үзэгдэх боллоо. Йост болгоо байж дэгэч цагөрмоохын эцэст нь тэр талд гаргаж аваад өөхөх гэж байгаа хүмүүст туслаж ихэлвэ. Эхэндээ тэр нутагт цөөх хитэн сайн хүмүүс боيو. Охныг зүгээр л бусдад туслах гэж байгаа гэдэгт итгэсэн хүмүүс түүнес тусламж авсан ч дараа ноёны хүү төгөл төр ирснээр олон хүн түүнд итгэн тусламжийг авч өвчнөө илэршүүлсны дараа цоо яран тэгтлээ их сүжиглэхө болио төрв. Энэ бүхнийг ажиглаж байсан жаалам. Үнхээр зүрх өхөн байна шөө гэвч тэ жа ламбаг байн чамай гэцийнхэн замд үдэх болно гэж гэлээд өнөх хөвдөд хүчний тойрго бүтээгээд хараал хийж өргөлтөл яг цахирмагийн имчилгээг авч байсан хүмүүс тэр шүндө өгч гэнэ. Ингээд л хошууныхан ямарч эргэлзээгүй болжээ. Одоохон тэр шулмийг бөөнөөрөө нийлж дарах хэрэгтэй. Ингээд тэр өдр ноёны хү төгөл төр давхын ирээч. Одоохон хоёула энэ дэс зүгтцгаа яа цахирмаа. Хошууныхын чамайг золигт гаргах гээд бүр шийдчихэд байна. Гэвэл цахирмаа. Би жаа дами хийгэд байгаа зүйлээ загсаочихсон. Хүмүүс идгэрч байгаа. Удалгүй бүгд надад итгэн гэлээ. Тэгтэл төгөл төр уурлаж. Итгэж байсан хүмүүс ч бүгдээрээ өччихжээ. Ялангуяа ийм үйтэл хүмүүс итгэхийг хүссэн зүйлдээ итгдэг. Чиний зөв эсвэл буруу эсэх нь хамаагүй. Одоо л зүгтэхгүй бол чи шатагдах болон цахирмаа гилэ цахирмаач түнрүү нэгэнтээ санаалтан гарснаа ойлголоо тэгвэл явцгаая да гэв Тэгээд тэр хоёр юу ч авалгүй зөвхөн сэлгээний хідэн морьтой өл хөдөлсөн бөгөөд төгөлдрийн ойн авасаа авсан хідэн цул мөнгөн эмбүүгэр даа хүрээ орж шил амьдрал эхлүүлэхээр шийдсэн байга Тэгтэл гэнэтхэн хідэн хурдан морьтой хүмүүс тэдний араас гүйж ой яг отон анаацгс Олон гинггүй ах дүүсийг мал хнөөчгöd зүгтх санаатай бас отох нана цоксчи химэлдэн хашгиралдаж игэлвэ аргаш харвал хурдан мөр үнсэн 10 гаран ирч үү бай харин цагрма охин нэг зүйл хараа зожордож орхило тэдний мөрд нэг л биш байна өнөөх танк хитрүүлээд өчгөч хитрүүлээд өгөт байвал асар хурд хүчтэй болдогч гисэн биений дийлхгүй өгтөг гэхдээ энэ мөрд үхэхээс өмн бидний гүйцэх юм шиг байна Өнөхөрч цахирмаагийн хилснэр болж морьт хүмүүс тэдний гүйцэдэрлээ. Харамсалтай зүйэлж болж 20 хүрээгүй хөвгүн охин хоёр 10 гар морьтнд яа харахгүй дийлдэнт баригтхан төр. Хэдэн цагийн дараа. Баригдж хамаг хувтсаа урж тас туулам босоо шонд нүцгэн хүлэгдсэн хөөөрхи цахирмаа охин. Би ямарч буруугүй. Намаг сулчхалтай Я ламл танарт өгдөг танга буруу найруулад өвчтэй хүмүүсийг ч нь алж байна. Зөв танг нь бие хийсэ. Манай грт байгаа тэр тангуудыг цуснд багтаж цаон хийсэн хүмүүстдэг дорой идэгэн. Химэн хичнээм бархирсанч шонг тойрч цогссэн нодгийн ард ирэгд итгэхийг хүссэнгүй. Шолмийг шата. Шолмийг шата. Муу Шолмийг шата. Химэн орлолцорл. Тэр бүх хүмүүс дунд юрт оо ганцхан хүн эсэргүцэхгүй байснаа мэдээч ноёны хүү төгөл төр байваа. Та бүхэн юу гэнж ойлгоогүй байж тэгж болохгүй шүү дээ. Өөрийнхөө үннийг батлах боломжийг нь олголтөө. Үнэхээр 14 хүний настай энэ жахан очныг үнэн мөнийг нь шүүхгүйгээр алж орхихоо юм гэж юу? Даанч мухарсан олны хэмнэж хүүгийн үнд орсонгүй. Одолгүй жааламч бамбар барьсаар гарч ирлээ нотгийн арт олон минь сүүлийн хідэн өдрөд бид энэ шулмын гарт их ч олон нутаг нэгт зон олно золгүйгээр алтл гээвч санаагаа эвлэлд нь нэгтгэснээр тэр их үхэл хагацлын шалтгаан болсон шулмыг өшөө олон гимзимгүй хүмүүсийн маань хорлохоос өмнө барьж чадла одоо зөвхөн нэг л зүй хийх үлдсэн шулмыг шатааж хорлолыг нэгмсэн үгүй хийх Жааламиг ийн хийсэнд цугэлсэн зон олон бүгд уухайлан хашгарлаа. Дараан жааламч дүрлзүүлсэн бамбраа цахирмаа өхний хүлэгдсэн модн шингийн дор овоолсон гişүүнүүд рүү сунгав. Тэгтэл ноёны хүү төгөлдөр. "Мамаа их бас цүгтэн шатаа. Химэн орилбоо." Үүнийг сонссон ноён цочёртож. "Гүехэ хөө мэнэ. Чэй чинь гал зуураа юу?" гэснээр зарц боолоод тахандж. "Айлв" Та нар лаад эргүцсэн цөлгө аваад гертэнд хүргэж гэвэл төгөл төр. Зон олон минь та бүхэн мэд чил байгаа байх. Энэ бүх хугацаанд зөвхөн бэл шулмтай ойрхон байсныг харсан. Харсан болохоор шулмын зан үйлийг нь үйлтгэж туслаж байна гэж бодсон ч байх. Үнэн дэ та нарынч зөвөө. Нам айхч бас хамт шатаахгүй бол бидтер шулмын зан үйлэгч нь өргөдөжүүлж олон жолон хүний хорлох болно гээл. Уник сонссон зон олонч ноёны хавганд орхоо байж зарц болоодыг нь хэмх нүдж орхоод тэр дорн ноёныг хү төглдрийг барьж аван ховцыг нь тайлаад цахирмаа охны өөдс харуулн шон босгож хүлж гişüü мод овоолж орхилоо цахирмаа уйлан хайлан байж чим нь яаж байгааг нь энэвдэг ядч чамааг амьд байвал би сэтгэл амар өөхөх байсан шүү дээ гэлэ дэгтэр төглдөр нэмцгэлэд чи байхгүй өртөнцид амьд явах шалтгаан нэгээхэн ч үгүй гэмэлвэ. За аламч нэгэнтээ хоол ага зассан. За. Йостиクイцей. Гэж хэлээд ихлэ цахирмаагүй биш. Төгөлдрийг шатааж орхиход төр. Төгөл дөрчих гал түлэгцнээсээ болж тисэхгүй. Их шанлыг мэдрэм бархирлаа. Харин яг өөдөс нь харж буй цахирмаа. Үнэн дээр илүү хөвтөлтийг мэдрэм ойрлон өйлж байна. Тэгээд хэдэн минутын дараа төгөлдөр шатаж үхгээд Шонд хүлээдэ би энэ харлаж хорч ив. Төглдрийн хэрхэн үхэж буйг албаар харуулсан жаалам дараа цахирмаг шатал. Гэрч цахирмаа хүний урмд ганч гэж дуугарсангүй. Зүгээр л асрах хорсолтой нүдэр нутгийн зон олон руу болон жаалам руу ширтэж байна. Тэгээд эцэст нь хаайрт төглдрийнхөө танигт хааггүй болтлоо шадаж харлсан цогцроо ширтсэр нотэнва шин болжээ цахирмаахон гинт нүдэнэл эргэн тойрнох харвал гарт цаагүй харахгүй болсон байхгүй өөрийнхөө бие карвал хамаг бие нь халтартлаа түлэгдсэн хിവэрэг мөртлөө ягаад чим өвдөлт мэдрэхгүй хизээ хизээнес хамаагүй дээр мэд санагдана энэ цахирмаа цэсгэсэн нөлөө юу хийсэн тамаар ажиллаж байгаа эсхийг мэдхийн тулд би өөртөө зөндө олон удаа хэрэгэлсэн. Удалгүй цахирмаа одоо хүртэл шондэр хүлэт байгаа. Төглдрихөө цогцруу хара. Хошууны ард эгэдэд шулом хэмээгдэн хараагдж байсна. Тэд нарт баригдж шонд хүлэгдсэнийг хайртай хүнээ шатхыг өөрийн нүдэрэ харсныга ахин нэг удаа үзэх шиг болж. Тэр асар их шаналл нь эргэн нэрвэ. Өйлэн хайлан цээжнийхэ гүнээс цорхром байж. Яах гэж ингэж байган бэ? гарт минь яах гээ химэн хашгарваа харин шанд хүлэгдсэн төгөлдрийн цогц огтхонч хөдөлгөөнгүй оршсоорл бүх зүйл оройтчи одоо бол цахирмаа өхний цэежинд асар их гуур хилэн буцал шолмийг шатаа химэн орилж байсан нутгийн гимгүй зон олон болон энэ бүхний хийсэн жаал хамын төрх бүгдний гээсэн ууш шиг авал бүгдийн шатаа Эн үйд гэнэтхэн өнөөх ракшагийн хэлсэн үг санаанд нь орж ирлээ. Намайг хөдсөв. Тэгэл иний асар хүчирхэг жавх болох. Цагрмай нээсгэлч. Солход амарха. Ердөө хоёрхан үг байхад л болно. Манай өвөг дээдс болсон тэр мангас ангуучийн төрлөх нотгийн хэлэр бас зөвхөн цосон төрлийнхнийх нь амар хэлгдэх ёстой байсан. Гэт ийн тарын шивлэлээ Ракшасаынул гаим буюу, ракшасаа хөшөөнөөс гарч ий. Энэ үед ууланд тайгцсан ракшасагийн сүнс чөлөөлөгдөж хөшөөнөөс гарч ирлээ. Баярслан ракшасаг. Тэрокроо. Тэрок моньхи хийч. Үнхээр хийчихлээ. Хиймэн бархирсна тэнгэр рүү нэг дүүснэ. Буцаад Шодал одоо модон дээр өlgөөтөө байгаа хагас үхтэл цахирмаа охин дээр нисэн ирээд чи үний эдсллийн төлөө хийсэн чи хичээч үхчих чадахгүй шүү энэ хүч бол хараалаа хэмэгл мэддэж байна тийм болохоор л намайг ажилхыг танихгүйч бай ракшаса аажуухан гихч нь ойртсоор амааний хурц соёогоо гаргаж ирээд охины хүзүүг зөөлхөн хазв цагрмах найм шигтэй өвдөлт мэдрэм бархирав дараа нь ракшаса хацхав элет өгсөн авсан ба өлзий ба, ба, төв байг, байг. химээ хилэд агаар замхран гот уд алгүй цагрмаа өхөн үдэний хэд нүднээс нь улаан цав гель алцаж биенээс нь улаан төл дүрлцэн асаж шатаж харалсан арс нь эргээд юуч болоогүй мэд идэгэрч болпра цагаан болон хувирла Аран цагэрма шонгихоо модыг улаан дөлөөр үнс болтол шатаагаад бууж ирэн аажуухан алхсаар шатаж гүйцсэн. Төглдрийнхөө цогцсыг шонгоос буулгаад зөөлхөн дэрвэрч. Нүднээсээ цолсон нулимс урсган ойл. Одоцөг. Сургуулийн заалтад цагэрма өлсгийн жаал амын гарыг холдуулад. Одоо үнсээсээш гарулах хэрэггүй болно гэл жаал амч гараа авав. Цагэрма Б. Уур хилэнгээ хошууныхаа мунхарсан эггдэд гаргаж бүгдийг нь шатаасан. Бүр жаахан хүүхдүүдийг хүртэл. Тэндээс нэг ч хүн амьд үлдээгүй. Тэд юрдвол мунхарсан байсан. Гэтэл би хинийгэж өршөөгөөгүй. Өршөөхийг үсээгүй. Ракшаса болон жаалам хоёрч тэндээс аль хэдийн явчихсан байсан. Дараа нь горволч нэгтдэр ирсэн. Гэт өөрийнхөө гарыг төгөлдрийн толгойд нь тавьж ахин дурсамжаа харууллаа эн бол чамд харуулах сүүлчийн дурсамж 256 жилийн өмнө улаан дэл өл цорлзуулсан цагирма өвдөг сөхрөн сууна эргэн тойронд зо нь 100 100 шатаж өгсөн цагцнууд хэвтэн энэ үед хідэн морьтой хүмүүс түүн дээр ирлээ цагирма өндий харвал өнөөх сүбэдэ химэх сохор нүдтэй Хэдэн ламбөө нарын хамт ирчээ? Цагрма. Таанар химбэ? Хемэн асуухад зүбэт. Чам шига ад чөтгөрүүдийг устгадаг горболжин хэмээх бүлгийн дайчд бай гэв. Цагрма инэнсэглэж. Тэгвэл намайг устгата би эсргүүцэхгүй. Аль хэдийн хийдгэ хийсэн. Бас тэгэж юуч хийх хэрэггүй болсон гİLэ. Яг мэгц цүбэтэ морносоо буугаад цагрмаагийн өмнө ирээд мөрөн дээр нь гараа тавьж өнгөрсөн бүх дурсамжийг нь харлаа. Ойлголоо. Чи үнэхээр л хийдгээр хийч. Гэхдээ чамд хийх зүйл үлдсэн. Юу? Мөдний төлөө. Өөршгөө мангасуудыг агна. Юуны төлөө? Надад амдирах шалтгаан байхгүй. Горвол жангаас урвсан жаал ам болон ракшаса гих чөлдгрийг олж өгөхөд тусла. Тэглэгэд юу ч өөрчлөгдөхгүй. Бүгд зүйл аль хэдийн болоод өнгөрсөн. Би алддаг алдчихсан. Одоо надад амьдрах шалтгаан байхгүй. Өгөөе. Бага. Гэт зубид толгоогаа эргүүлж төглдрийн шатсан цогц руу харлаа. Цагэрмаа одоо л юм эрүүл ухаан олох шиг болж. Юу гэсэн үг вэ? Тэр минь аль хэдийн өгч гсэн шттэ. Гэвэл сүбэтий. Мэй нүксэе гэхдээ сүнс нь эргэж төрөх болно хойд нас гэв. Хойд нас гинэ байж боломгүй юм. Энэ бүх ёр булсын зүйэлсийг үдчгээд бас өөрөөч тэр ёр булсын зүйэлсийн нэг нь байж яагаад итгэхгүй гэж. Бидний төлөө зүтг. Оронд нь бид хайртай залууч чинь дахин төрүүлэх болно. Ийм зүйлийг хийж чадах хөвстд хүчтэй ламбонер манад байдаг. Гэхдээн үйд цахирмаагийн үтэнд улаан оч гэрэлтэд төрлөө. Ас улаан дөлнөч эргэн асов. Хамт явж байсан лам болон бөөнэр сандарч, өвдсгүүчээ гаргах гэсэн боловч сүбэтэ хориглолоо. Би бүгдийг нь тасдах болно. Тэр бид хоёрын уулзгах замд сада болсон бүхнийг тасдах болно. Дахиад. Ганцхан энийг сэглэх хийгн харахын тулд би бүхнийг хийх болно. Одоо цаг. Тогтлын харсан үзэгдэл ингэж дуслаа. Жаалан. Чи төсөөлч чадахгүй. 256 жилийн туршид зөвхөн чиний царайг л дахин нэг удаа харахын тулд юу туусныг ч чи бүр яасан ч төсөөлч чадахгүй. Бүр бид хоёр дээр хүртэл ирж өөрийн өвөгдэйцэн хийсэн тэр зүйлийг дахин давцсан. Тэгээд ракшасаас эцнийг дахин тэр хөшөөнд хөрж намайг алхаад өгсөн алсан гэж бодоолж байж л нэгэн би түнэс мултарч чадсан. Бээч бас хойднасаа ашиглсан гихүүд. Эн нэмгний бид дахин төрсэн. Тэгээд ойлгсан юм. Ракшаа сайцны биг тэр мангас агнакчийн сүүлчийн удам болсон. Цахрмагийн бид хийж байж л эзэн дийлдэшгүй болох юм байна гэж. Дараа нь хушөг урвалжангаас хулгайлж бас бус зүйсиг бэлдсээр амихтэ хүний амьдралаар 90 жил амьдрлаа харин үүнээс цааш их түухийг чи мэдэх байх гээд цагирмат хандаа би даамлсана байлгүй л төгөл төр одоо бүхнийг мэднэ одоо чи амлалтаа бийлүүл гээлэ цагирмаач толгоо төхөд тойрог руу явла төгөл төр айцд урч үгүй чи чинь гэвэл цагирмаа хэлсэн шүү дээ энд хөл тавьсанд ариудаал би аль хэдийн ялагдсан гээд тойрог төр хевтлээ Солонгогийн биег эзэмдсэн ракшасаач бас хажуугийн тойрог төр хөлтлөө. Төгөлбөр. Ингээд буугаад өгчих гэж юу? Гэвэл жаал. Чи бол түүний хайрласан хүн биш гэдгийг мэдсэн дарууд цагрмаа цаашид тулалдах нь утгагүй гэдгийг ойлгосон. Энэ л түүний ялагдлаа хүлэх ганц шалтгаан нь болсон. Үгүй бол цагрмаа бидний бүгдийг нь тасдаж хайх байсан бид. Тэр моцраас л би сумын иргэдийг бүгдийг нь босоо оролон болгож ховврагсан юм. Гэрч нь одоо хэрэггүй болсон. Цахрмад ото амьдрах шалтгаан ч байхгүй болсон гэлээ. Цахрмаа Тэр байхгүй өртөнцид амьд явах шалтгаан нэг ихэнч ч үгүй. Чи бол тэр биш гэж хэлэв нүдэйл. Жааланч хоёр тойргийн голтонд хурц ирээд аим шиг цан үйлээ хийж тарина уншиж эхлэмгц. Хоёр төр корондо ер булсын гэрлэр холбогдсон байсна унтарчих ба. Удлгүй цахирмаа солонгоо 2 1 зэрэг нүдэнэ. Солонгоо өнди мөхсөө шууд толгоддрыг хараад гүйж ирэн тэмэрлээ. Чамаага ямар их санава? Энэ үйд цахирмаа өөрийнхөө бий болон гарыг нэгэлтээр эргүүлж тойруулан үзэж байсна. Рагшасагийн хоол агор. Гайхал таби наран далахж чадах цор ганц цус сорогчийн эн төгс төгөл төр бий гэж эмжсэн намаг хэн ч дийлэхгүй. Ялангуяа намаг згсооч чадах тэр мангас агнагчийн удмын сүүлчийн гişüüний бий гэдэлсэн болохоор юу ч намаг згсохгүй. Одоо би jenхнээс цус сорогчдын бурхан болчих чадлаа. Гэхдээр ракшаса яахын аргагүй цахирмаагийн бий гэж эмжэв. Эгтэл генетикэн бие доторосн цахирмаагийн сүнс ракшасагийн толгойд дотор сонсогддоч. Тэр мангас агнэгчийн чамаг хөшөөс гаргах тухаас ударыг бичсэн. Хамгийн сүйкэл чих бол чамаг суллах биш нэг моц сүм устгах байсан. Сүнс ихч нүгүй хийх боломжгүй болохоор хөшөөг хийхөөс өөр аргагүй байсан ч хөшөө султаалтаа гэдгийг мэдсэн. Үнэ хэрэгч султаал байж таарсан болохоор энэ бүх зүйл тохиолдож байв. Ке мистер чамаг нэг мөсн доос харгах хайрсан тэр гээч умсан өөрийнхөө бие хийг өөртөө го халуустгах очрон тэр чамад устгахын тулд өөрийгөө зэвсэг болгосон болохоо зөвхөн чамад зориулсан зэвсэг болгосон болохоор тиймээс л удмынхан ганц цус соргоч болж ховэрсан би наран далах чад аж байгаад гээхдээ бүх зүйнийг дуусгах цаг болж гэж хүлээд ямарч эргэлзээгүйгээр өнөөх үхэх стыг амьрлуулахын нэрт хутхыг гаргаж ирээ Уурик хотгалж орхив. Тэнгтэл цахирмаагийн бий дотор байсан ракшасагийн хүч агаар доор шин алга болж эхлэх юм дэр. Чэ намайг. Ят умэнгийн жилийн амьдралд байна. Хамгийн ихэр догтлуулж байсан бүсгүй гэдгийг хэллөө. Ракшасааийн хилэт бүрмөсөн замхран алга боллоо. Тэгмэгц сумын иргэдийн биес ракшасагийн хүч болон хараал ууршин гарч ирээд агаар замхран алга болж бүгд ухаан алдмаа тара нракшасагийн хүчээс хідэрхи ихийг хүртсэн тул жаалан бийтийгэж сүнстэйг ээж замхран алга болж игэллээ. Үхлээс энэ хүртлээр зогтдож чадах байж. Тэгээд эцэснээ цахирмаач замхар чигэлвээ. Төгөл төр түүний эцсийнх нь мүчит хамт байхын тулд хөвтөж буй цахирмааг ингэртэ тэмрв. Хөөрхий цахирмаа эцсийн удаа төгөл төр рүүгээ ширтэд. Чи мөн байна гэж хэлээд замхран алга боллоо. Энэ үед Сүбэдэ аль хэдийн цэвэрлэгэнийхээ багийг дагуулан ирсэн байваа. Сүбэдэ нэгэн тай хүн дээр санаалдаад. Хөөхий захрам юм. Ядаж идсэн хэдэн хоромд 256 жилийн туршид тололтож байсан зүйл нь амьдралынхан идсэн хэдэн хоромд байл лээ. Гэхдээ хоцтарээ надад бүгдийг нь марттуулхас өр арга алга гэл. Энэ үед цэвэрлэгэний багийнхан нэгэн голто Асар хүчтэй энергийн бөмбөлөг бүхий шилэн гадаргуугаар төхөрөмжийг авчирлаа. Сүбэтэ. Дахин бүтээгч үтэнийг ажиллуул. Бүгдийг дахин эхлүүл. Химээ тушаал өгөв. Тэгэд зүгээрдээ. Сэрхэт чинь энэ бүхэн зүуд металл санагдах болно. Тогдолроо гэв. Эцсэнт дахин бүтээгч химээх шүтэнээс асар их өвдсдгүч бүхий цаг алгаан энерги сацрба. Маргаш огло. Төгл төр нүдэнэ. Тэга дэргэн тойрно харла. Зүгээр л ангида унтж байна. Сэрэд эргэн тойрно харваа. Хайрт найз охин солонгооно төөнрө инэмсэглэн хараад. Яасан бэ унтааха минь? Юунд нь тэглэхээ гайхав? Химээ н асуулаа. Чи намайг ямар галзуу зүү зүүлтсэнийг яста таахгүй чи? Надад нэг сорогч багш дурлсан гэдэл бодчих. Нэгэн босоо оролтын цус сорогч цагирмаа химиэх үзэсгэлэнтэй гадаа. Ацгүй. Бусгүй тухайн зүуд тэр хоёрт үнэхээр хөгжилтөө байваа. Тэгээд удалгүй. Бүхнийг март. Тогсов.